Highlight ирээд байна. Тэгээд highlight ирэхдээ бас энийг аваад иржээ. Тэгээд энэ дээрээ тэгсэн усудаас ууж үзье гэнэ. Тэгээд энэ удаад уулж үзэх гэж байна. Тэгээд энийг өөртөө одоо хүүхдээс аваад хөгшин одоо насны томатыг ямар ч удалбар ууж болно. Тэгээд энэ одоо ямар үйлдэлтэй гадаад дэл юм уу улсад. Тэгэхээр одоо буяны хүйтэн нэрхэн чийг одоо их онцгой их улсад. Учир нь энэ ходоод дэлүүгийг сайн болгохоор байхгүй хүйтэн нэрхэн чигийг гадагшлуулах үйлдэлтэй. Би дээр удаа танд бас нэг танилцуулж өнгөрөөсэй. Тэр бол шидэ ходоод дэлүүгийг одоо сайн болгоно. Тэр хөвгүүгүйгээр. Тэр бол ходоод дэлүү онцгой муу гэсэн. Өөр нэг шидэ ходоод дэлүүгийг сайн болгохоор байхгүй тусгай биш шидэ хүйтэн нэрхэн чигийг гадагшлуулдаг юм бүр нөмжээ. Хүйтэн нэрхэн чигийг гадагшлуулдаг найрлагыг бүр нөмсөн шүү дээ. Тэгээ энэний гол найрлаг нь шүү дээ. Бүр шидэ идэн умдаанд хэрэглэж болохоор байхгүй шидэ хятад өмнө найрлагад бүр шууд оролцдог. Одоо хүйтэн найрлагын чигийг гадагшлуулахад хэрэглэдэг бүхэл найрлагуудыг бүр оролцуулжээ. Тэгэхээр шидэ ходоод дэлүүгийг совироход хэрэглэдэг. Одоо хөвтүүгүүгүүд одоо хятад өмнөд дээр шүү дээ энийг ходоод дэлүүгийг совироход онцгой сайн тэгээд энэ ходоодондоо нэг давхарга одоо хамгаалагч бүрхүүч одоо хийсэнтэй адил гэж хэлдэг. Тэгэхээр жинэ жинэ гэдэг шидэ бас ходоод дэлүүгийг совироход онцгой сайн байдаг. Учир нь яна тэр тахианы одоо ходоодны нимгэн сальсат бүрхүүчээр хийсэн. Гэхдээ шидэ тахиа гэсэн юм шидэ шүд байхгүй та. Тэгэхээр тэр онцгой сайн байдаг. За тэрнийг хийжэр уусан. Тэгэхээр одоо ийшэмжин гэдэг бас энэ ходоод дэлүүгийг совироход одоо ашигт багатай штэ. Өнөөс онцгой сайн байдаг. Түүнээр аргагүй одоо энэ дээр фулинг на薏仁гэдэг陳皮、蓮子、芡實гэдэг бүр дандаа бүр одоо буяны хүйтэн нэртэн чигийг гадагшлуулахад онцгой сайн байдаг ийм найрлагыг бүр оролцуулаа. Тийм болохоор энэ нэгд ходоод дэлүүгийг сайн болгох нь хоёрд энэ буяны чинь хүйтэн нэртэн чигийг бол одоо шууд гадагшлуулж өгч чадна. Хэрвээ таны одоо дэлүүтэй нь ходоод дэлүүтэй нь муудаад ирвэл яана буяны хүйтэн нэртэн чиг шидэ гадагшилж чадахаа болно. Түүнээр дамжаад шидэ буяны дунд хэсгээр хүйтэн нэртэн чиг аривдаж түгжрээд энэ дөр бие чинь хэзээ халуун дөөшөө хөөрөөд идэг болно. Тэгээ доошоо яана хэзээ хүйтэн хөдлөөд идэг болдог. Учир нь хүний дэлүү гэсэн юм биш дээ. Бүх биений эцэн усын юмны чинь шимийг биш дээ бүх биеийн чинь тархааж өгөхөр барахгүй бүх биений дээ хүйтэн нэртэн чигийг гадагшлуулж өгөх хэрэгтэй. Тийм болохоор энэ бол одоо ходоод дэлүүгийг нь сайн болгож өгтнө. Тэгээ бүх биений чинь хүйтэн нэртэн чигийг бол одоо шууд гадагшлуулж өгнө. Түүнээр дамжаад энэ таны хөзөөдөө дөөшөө одоо халуун хөөрөөд идэг юм уу эсвэл доошоо хүйтэн хөдлөөд идэг тийм байдлыг чинь хүртэл одоо сайхан тэгшилж өгч чадна. Түүнээр аргагүй энэний одоо бүхий л найрлагнууд одоо идэн умдаанд хэрэглэж болохоор барахгүй яана шууд одоо өмийн найрлагад оролцдог найрлагнууд. Тэгэхээр энэ бол одоо хүүхэд гэнэ насны томатыг одоо ямар ч улбар хэрэглэж байна. Гэрээрээ одоо бүр ууж хэрэглэж болно гэсэн үг. Тэгээ би энийг бол одоо шууд дөрвөн лонкоор аваад шүү дээ. Хаашаа ч бас энийг аваад явна гэсэн үг. Тэгээ өнөө хайлайт ирээд бас яна эдэнти одоо энийг уух сууж байна. Тэгээ өөр дээр нь энэ халуун буссан усан дотор халуун буссан усаа яна 40-оос 50 градусны орчим одоо бүлээсгэсний сүүлээр яна нэг хавлага хийгээд тэгээ чирээд уусаар болчихно. Ингээд уудлыг одоо ходоод дэлүүт нь сайн болж ирэн нөгөө бидний чинь хүйтэн нэртэн чийг нь гадагшилж гинэ эргээд яна дөшөө халуун хөөрөөд идэг улсууд доошоо хүйтэн хөдлөөд идэг улсууд бол сайхан бие чинь сайхан тэнцвэрлээд өгч шүү дээ. Тэгээ авах санаатай улсууд ясаар яна шаг тэргэнд ороод аваа. Энэ одоо онцгой сайн та энэ одоо ээл болгон хүн болгон бүр ууж болно.